Видео тоглоомны мөрөөдлийн ертөнц Steam рүү орж худалдан авалт хийх амархан боллоо. Та Монгол чат дотроос Redeem кодоо 24 цаг 7 хоногийн аль үед ч хамаагүй худалдан аваад Steam Wallet-оо цэнэглэж тоглоомны эрх чөлөөг мэдрээрэй. Jay, what is that kind of thing? Gamer-үүд технологийн соёл түгээж байна.